Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Өнөөдрийн хичээлийн сэдэв улс төр бүлэг сэдвийн 2 дугаар хичээл улс төрийн засаглал ба эрх мэдэл. Засаглал гэдэг нь нэр хүнд, эрх мэдэл, албатлаг зэрэг олон төрлийн хэрэгслийн тусламжтайгаар нэг хэсэг хүмүүс нийтээрээ дагаж хүрэх ёстой шийдвэр гаргах боломж, чадвараар хангах нийгмийн харилцааг хэлнэ. Засаглалын мөн чанарыг тодорхойлж байдаг засны шинжин, засаглалын хэмжигдэхүүн, засаглалын үндсэн хэмжигдэхүүн, засаглалын хэмжээ, үзэлгөө, цаг хугацаа, орон зай ханаа. Засаглалын бүтцийн гол бүртлүүдэд засаглалын субъект, засаглалын объект, засаглалын нөөц, засаглалын арга хэрэгсэл, механизм хамаардаг. Улс төрийн ноёрхол ба засаглалын легитим шинж болон легал шинж. Засаглалын легитим шинжийг уламжлалт, харьцмаг, хууль ёсны гэсэн 3 үндсэн хэмээн тооцож үздэг. Эрх мэдэл гэж юу вэ? Эрх мэдлийг диалог, аврал, сэтгэл зүй, тогтолцоо, чиг үүргийн хандлагаар тайлбарласан байна. Эрх мэдэл гэдэг нь хүсэл зорилгоо хэрэгжүүлэх арга чадвар боломж юм. Эрх мэдлийг багтаамжаар нь бага дунд өргөн тулгуурлаж буй их сурвалжаар нь эдийн засгийн, мэдээллийн албатлагыг хэрэгжүүлж буй аргаар нь арчилсан болон арчилсан бус гүйцэтгэж буй чиг үүргээр нь хууль тогтоох гүйцэтгэх шүүх субъектээр нь гэр бүлийн, цэргийн, намын гэх мэт ангилна. Эрх мэдэл нь хүч хэрэглэх, наймаалцах, үүрэг үүсгэх гэсэн хэлбэртэй.